Та нар манай хувийг мэдхүү мэдхүүгээ тэгээл. За зайлаарай хөөе. Хизээд гжилсэн. Чи бид тэрийг натлах натлага байхгүй ээ. Ой, накаг авч хүн амир аа. Уин ч одоо ямар давруу явдаг гэж чи нутг хэрэг юм. Нутгийн хэрэг юм шүү дээ. Зогссон шүү. Амра гэрээ. Үйргмэд кюн... Ам! За! Гэлэг! Гэлэг! За, чи юу шараагүй шүү. За, би юм араагүй. Ахамдыг аасан. Би яс. Тэгээ, хоо ярих юм уу дээ? Миний машиныг хаачаа явуулсан. Наа чин байгаа. Аасан. Байгаа. Хаан ба та хоёроос 50,000-ыг л саагаа суучих гэж дээ. Саацсан байна. Энд дээр байсан болохоор бензиний мөнгө нэмээ 50,000 гаргуулна. Цагдаа би өөхөд тэрхэн халуухан бас хөрхөн байгаа шүү. Авраарай. Авраа авраа. Аха. Аа, сханаас. Тэнд хэд байгаа? Наад хөөгдөж явж дамбаад байгаа юм аа. Хаалгаа тайлт. Оо, чич бүр яа. Бооны агуулах юм шүү. Чич баг боб гэдэг юм шүү. Шин хайс нэмгцэн гэдэг чинь пач хайс. Инвонод онхо. Инвонод онхо. Аад баш. Чамаг ямар картер онголох вэ? Намайг зөв хүн яхаа картер. Yeah. Тэ ванжилекагийн биш. Аа яа. Үзмүү ягаа карта. Тэгэд эрэхтэн онголохгүй юу? Заавал эмхтэн юм байна. Одоо тэгвэл ийм буу авахын тулд эмхтэн хүмүүс хакер болох нь байж. Ээ. Пач хийсний хакерууд заавал эмхтэн хүмүүс авах ёстой. Тэглэх. Адиарэ. His name is John C. Ой, гүрэн өдр баахан цагтаа ирсэн байна. Хөө, орон барим. Байна, одоо байлгач чи надад чи байж чөгг алан мэс. Цагтаа ирсэн байна. Айн мишэд чи хонж очих нэ та хоёрт. Мэс. Соо, ийшээ соо. Соо, хурдл. Зи. За. Мэй. Ой. За богод. За, яг одоо барь. Холтхон бол. Өмнө нохой. Оо, за ой. Дээшээ гарсан чи таглаж байна тий. Гү дээшээ гарч исэн чи нэг нь carry даад шитгэж чинь. Чаг би бүр... Опс, татасаар. Ой, адарсаа чи. Вай, апста. Тэрх мэс, тош. За, цагдаа хамтран ажиллагаа сайхан байлаа. Эстэй сайхан байлаа. Оо, сайн байна уу цагдаа? Оо, за, сайн байна. Сайн байна уу? Та урсаа яагаад сэрээд байгаа юм бол? Оо, би сэрдэг юм шүү. Жагаад ирэх юм уу эсвэл шууд маш их явах юм уу? А! What the fuck? What the fuck?